Сайн байна уу? Sendly application дээр найзаа хэрхэн урих заавар бичлэгийг хүргэж байна. Юуны түрүүнд та application д өөрийн бүртгэлтэй хаягаараа нэвтрэн орно. Нэвтэрсний дараа дараах дүр зураг харагдана. Зүүн дээд буланд байрлах гурван цэг буюу үндсэн цэсийг сонгоно. Үндсэн цэсээс найзаа урих гэсэн товчийг сонгон цааш үргэлжлүүлнэ. Энэхүү нүүрэнд таны урьсан найзууд харагдах бөгөөд доор харагдах найзаа урих товчийг дарж үргэлжлүүлнэ. Найзаа урих товчийг дарсны дараа гарч ирэх цонхонд 10 оронтой утсан дугаарыг оруулж үргэлжлүүлэх товчийг дарна. Таны илгээсэн урилганд 6 оронтой тоо мессежээр очих ба дараах цэсэнд 6 оронтой тоогоо хийнэ. Таны урьсан хэрэглэгчийн бүртгэл амжилттай болсон тохиолдолд танд болон найзад тань тус бүр 1 долларын бонус орох болно. Sendly үйлчилгээ сонгосонд баярлалаа.